төрлөө удирдлага засгийн газрыг байгуулаад зодоноор л энэ хурл засагч ажиллая гэсэн шүү дээ. Одоо үр дүнгийн хардаа ийм л байдалтай бол бие голны засгийн газрын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтэй гэдэг юмыг энэ улсын хурл өөрөө өөртөө нэг дүгэлт хийх цаг болсон болов уу гэдэг үднээс нь хараад ах. Энэ үнэлтийг гол зохион байгуулсан газар нэг хурл шүү дээ. Тэр засгийн газрын бүтшгүй мөрийн хөтөлбөрийн нэг хурл та нар 45 хүн хүчээр баталсан биз дээ онцгойч дарга. Хоёр дугаар тэ нэг хурл энэ алдаатай бодлогыг хөхүүлэн дэмжиж бүтэн 2 жил улаан хамгаалагчийн үүрэг гүйцэтгсэн байхаа. Засгийн газартаа хяналттай гэхлээр тавилгүй өөгшүүлж буруу болгоныг энэ зөв гэж шийдвэр гаргуулсаар байгаад ингээд төрийг самраа дуусгаж байгаа чинь их хурлыг хийж байгаа ажил шүү дээ. Одоо хинтээ юу ярих болж байна? Өөрийн толгой дээрх өврийг хараагүй байж өөрөөдийн толгой дээрх өвсийг бүү хара гэдэг үг байт юм л да. 2013 онд эдийн засгийн байдлын хүндрэл энийгэ хэлцгийг ихлээр тэр үеийн эрх баригчид та нар тийм юм байхгүй сайн сайхан байгаа гэж ташуурцсаар байгаа л тэгээд нэг муу хөрөнгөрүүлэлтийн хувьдтай үлдсэн биз дээ ээлж тус чуулгана. Тэр үед л дүгэлт хийгээд арга хэмжээ авах байсан шүү дээ. Дахиад их хурл эн чинь өөрөө л хариуцлахгүй хандсан шүү дээ. Энийг хурл хинтэй ч хариуцах тооцоогүй шүү дээ. Алтай уугийн засгийн газрыг хувилдааны журмаар огцруулсныг эс тооцох юм бол тэр алтай уугийг огцрох хүртэл хэд хэдэн сайдыг огцруулах байсан их хурлын ажлыг хийгээгүй шүү дээ. Энэ чинь байдлыг дурдуулсан шүү дээ. Одооны хурлынхаа байж байгаа байдлыг нэг хардаа. Эдийн засгийн байдал хүндэрчээд байхад тодорхой шийдэл гаргахгүй оронд чи ус төр хийсэн хүмүүст энэ дотор чинь суугаад шүү дээ. Энэ усыг хурлын гишүүд чинь засгийн газараас оруулаад ирсэн юм буруу байдсан болвол өөрснөө зөв шийдлийн болоод шийдвэр гарах эрхтэй юм байгаа шүү дээ. Одооны хурл чи харж байхад 15 дугаар зууны баруун Европын гудамжны цирк шиг л харагдаж шүү дээ. Нэг баахан жүжиг тавьсан хүмүүст энд байна шүү дээ. Хар замтай газар цас ухсан л, Яманы нуулуур самсан л, Тэмэн Поло ярьсан л, ийм л их хурлтаа боллоо шүү дээ. Энэ их хурлын гишүүд чинь ийм юм хийх гэж энэ их хурлд орж ирсэн юм уу? Энэ засгийн газрын болохгүй бүтэхгүй байгаа бүх хүмүүний их сурулж энэ их хурл болчиход шүү дээ. Эхний хэрэг бол унган шиир алга гэдэг ардын үг байдаг. Засгийн газар ч юм уу байхаас яах юм? Ийм их хурлтаа юм чинь. Эндээ дүгэлт хиймээр байгаа. Одоо 5 тулгын асуудал оруулаад ирлээ. Энэ Монгол улсын чинь 3 дараг энэ улсад баг дэлхийдээр багтсан байл. Элбэг дуржиг ярьсаг өгтөн баг ван дээр ерөнхийлөгч байхад нэг байшинд байх байтугай нэг улсад багтахад хэцүү байсан гэсэн юм ярьсан сүүжээс Улаанбаатар телевизэр. Одоо энэ 3 дараг чинь нэг улсад байтахаа нэг энэ дэлхийдээр багтахгүй болтлоо зав арч шít. Эдийн засгийн байдал ийм байж хахад ингэж болдё юм уу? Аюулгүй зөвлөлийн гишүүд их хурлаар орж ирж байгаа юмыг замаас нь барьж авч улс төр хийгээл их хурлын 77 дахь гишүүнтэй болсон ганц сүгэж нэг этгээд санал дүгэлтгээд 78 хуудас юм битчгээд Монголын бүх өдөр тутмын сонд хэвлүүлэл энэ хаанхын юм гишүүн бэ чинь их хурлын дарга түүний зөвлөх ийм юм хийж болд юм уу? Хүндрэлээ сарах тухай ярих ёстой биз дээ. Оруулаад ирсэн санд нь бүрүү байж болон тэгвэл зөв болгоод гаргалт тахтай юм болвол 90 цааштай нэг хурлын гишүүд чинь ийм хөгийн жүжигч нь царайлчхад ер нь хэдэн жил ингэж явах юм? Ганц бичгийн хойн суухгүй, ганц төрийн бодлогын боловсруулаад гаргаж чадахгүй, ганц ажлын хэсэг ахалж чадахгүй хий баахан савсан юмсад байх юм ба штэ эднер чинь. Эцэггүй хүүхдийн толгой хүнд, эхгүй хүүхдийн юу нь хүндвлээ гэдэг үг байдаг. Энэ юм чинь ийм л юм болж шít. Энэ гудамжинд байхдаа баахан шүдрөгөөс усын өгдөний тухай ярьж асан хүмүүс их хурлын гишүүд болсон. Эднер шиг орж ирч хад ямар гавья Монголын төр. За, за ярил. Телехан гишүүн